За улсын хэмжээний энэ COVID-19 эсрэг дадлаг сургууль өнөө өглөө 8:30-аас улс орон даяар нэгэн зэрэг эхлэе явж байна. За Чингэлтэй дүүрэг дээр мөн энэ тухайн цаг мөчид улсын онцгой комиссын тэргүүн Монгол улсын шатар сайд инх төвчний одоо нээсэн тэр нээлтэнд оролцоод за үүний дараа бол нийслэлийн засаг даргын хамгийн газрын өдөрлөгүүд одоо манай дүүргийн штаб дээр ирж танилцаж ажилласан. За ингээд одоо дадлаг сургуульд бол хэвийн жигдэрсэн байдлаа ингээд үргэлжлүүлээд явж байна. За одоогор бол манай дүүргийн шуурхай штаб бол улсын онцгой комиссын шуурхай штабаас өгсөн 2-р цагийн байдал дээр ажиллаж байна. За эхний 1 цагийн байдлыг одоо танилцуулгад бэлэн болсон 2-р цагийн байдал дээр бол яг манай багийн гишүүд одоо ажиллаа явж байна. Үйл явц зорны ямар хөө? Тийм, ер нь бол манай дүүргийн штаб бас маргааш нөгөө хөл хорой тогтоохтой холбоотой бэлтгэл ажлыг хангах хүрээнд бол бас энэ дадлаг сургууль эхлэхээс 7 хоногийн өмнө бол бэлтгэл ажиллагаа ангаад шуурхай штабын зохион байгуулалтанд ороод за шуурхай штаб дотроо бол да бас 6 багт шуурхай штабын маань гишүүд хуваагдаад хэд хоногийн ингээд дадлаг сургуульд хийцэн байсан учраас бол өнөөдөр бол харьцангуй бэлтгэлтэй байна. За ер нь бол бас өнгөрсөн жилийн нийслэлийн хэмжээнд зохион байгуулагдсан ижвэргийн сургуульд оролцсон ийм одоо албаа хаагчид бас нилээдгүй байгаа учраас бол энэ жилийн дадлаг сургуулийг зохион байгуулахад бол харьцангуй хүндрэл бас багтаа байгаа даа. Үйлчлүүлсэн эргэн хэд ямар нэгэн шинж тэмдэг байгаагүй. За ингээд цааш үйлчлүүлэх хүмүүсүүдэд тусгаарлагдсан тусгаарлан шинжилгээ авч хандлал судалгаа хийж байна. 266 ойрын хавтас тогтоох зорилгоор Тагнуулын эмнэлгийн газар, Тагтагийн эмнэлгийн газар нисэл жагсаалтыг өгсөн. Өнөө хүнд хандлал судалгаа хийж оюутнуудыг тухайн байрлалд тусгаарлаж эмнэлцүү 2 баг цагдаагийн хамгаалалтыг бас гаргаж хамгаалдаг. Эмнэлцүү шинж